За гишүүд өдрийн амрыг альтгая. 2-3 зүйл тодруулах шаардлагатай гэж үзлээ. Энэ хууль шүүхийн байгууллагуудтай холбоотой, хууль шүүхийн байгууллагуудын үйл ажиллагаатай холбоотой засаг сайжруулах асуудлууд байгаа. Ялангуяа шүүхийн шинжилэл явагдаж байгаа холбоотой энэ шүүх эрх мэдлийн байгууллагууд, за энэ прокурорын байгууллагууд гээд нэлээд олон нийтийн дунд хилэм гардаг янз бүрийн юмнууд байгаа. Энийг засаг сайжруулахаар ингээд хуулийн төсөл оруулж ирж байгаа юм байна. Би зүгээр энэ нэгэнт шүүх прокурорын байгууллагуудтай холбоотой энэ асуудлууд, процессын асуудлууд орж ирж байгаа учраас энэ хуулийн төсөл дээр энэ шүүхийн байгууллага прокурорын байгууллагаас хилэлцүүлгийн шатанд энд орж ирж асуултанд хариулах тайлбар өгөх энэ боломжийг хангаж өгөх боломж байхгүй юу гэж асуух гээд байна л да. Хууль санаачлагч нар өөрснөө бол мэдээж асуултандаа хариулаад өөрсдийнхөө санаачилсан хуулийнхаа үзэл баримтлалыг одоо тайлбарлаад асуултанд хариулаад явна. А тэгжээл яг энийг амьдрал дээр хэрэгжүүлэх энэ хуулийг яг хэрэгжүүлэх байгууллагууд шүүхийнхэн прокурорынхан ямар байр суурьтай байгаа юм? Үнэхээр энэ хууль санаачлагчийн яриад байгаа энэ асуудлууд амьдрал дээр яг одоо ийм байдалтай байна уугүй юу гэдгийг бид нар бас асууж тодруулмаар санагдаад байна. Энэ хуулийн төслийн танилцуулган дээр улсын дээд шүүх прокуророос ирсэн саналууд байна л да. Тэгээ энэ дээр ингэж байна шүү дээ. Одоо дээд шүүхээс чинь гэмт хэрэг үйлдсэн хүн хуулийн этгээдийг олж тогтоон шударгаар ял оногдуулах, хүний эрх, хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалах, зөрчигдсөн эрхийг сэргээх хуулийн зорилгод нийцэхгүй байна гэд. Шүүхээс нэг юм ороод ирж. Прокуророос болохоор үндсэн хуулийн 40-р зүйлд заасан суурь зарчимтай зөрчилдөж байна гэж. Дээр нь гимбуруутай эсхийг дүгнэх үе шатанд мөрдөн шалах тодорхой ажиллагаа гүйцэтгэснээр эрүүгийн хянан шийдвэрлэх ажиллагааны бие даасан хуйлууд нь зөрчигдөхөр байна гихмитээр энэ шүүх прокурорын байгууллагаас энэ хуйлан дээр одоо тодорхой хуйлууд зөрчилдөж гээд одоо хуйл хэрэгжүүлэх одоо боломжгүй байна гэдэг л ийм саналууд өгсөн байна л да. Тэгэхээр энэ дээр манай энэ хууль санаачлагчид одоо энэ байгууллагуудаас нь хуулийн хилцүүлэгт их хурлын чуулганы хуралдаанд урьж оролцуулж гишүүдийг бас асуулт асуух, хариулт авах эрхийг ангах боломж байхгүй мө гэж нэгдүгээр тасуух гээд байна. А хоёрдугаар яг прокурор шүүх дээрээс нэмэлт ажиллагаа явуулна гэж 30 хоног гэж ингэ зааж байгаа юм байна. Тэгэхээр энэ цаг хугацааны хувьд одоо 30 хоног чинь тийм боломж байх юм уу? Прокурор руу буцаалаа, прокурор нөгөө яллагч тал нь өөрснийхөө саналыг хамгаалаад суун штэ. Тэр чинь хизээч бас саналаасаа буцахгүй. Тэгжээл прокурор энэ мөрдөн шалах үйл ажиллагаа прокурор яаж явуулах юм гэдэг нэг юм асуудал байна. Ер нь бол энэ миний санаж байгаагаар 17 онд яг ийм юу орж ирээд бас нэлээд хэрэгжихэд хүндрэлтэй юм байна гэд 20 онд нэг өөрчлөсөн санагдаад энэ эрүүгийн байцаан шийдэх хуулийн дээр энэ яг энэ заалттай холбоотой ойр ойрхын өөрчлөлтүүд ороод байгаа нь бас одоо нэлээд хүндрэл учруулах юм биш үү гэдэг нэг ийм асуултууд байна л да. Тэгэхээр энийг хууль санаачлагч маань юу гэж үзэж байна? Тэр байгууллагуудаас энэ төлөөллийг оролцуулаад энэ хилцүүлэг дээр энэ бидний бас асуулт асуух, мэдээлэл авах энэ боломжийг нээж өгөх тал дээр одоо их хурлын тамгын газар энэ хуралдаан зохион байгуулахын энэ хууль зүйн байнгын хороо энэн дээр одоо боломж гаргаж өгөх боломж байна уу гэдэг ийм асуулт байна. За энэ хөөр гүшин Батмрын хөөр гүшин хууль санаачлагч. За Баатарлаг гүшиний асуултанд хариулъя. За одоо бол энэ хуулийн төслийн хилцэгсэх асуудлыг бол улсын их хурл шийднэ. За эрхэм гүшүүд дэмжиж хилцээ гэж шийдэх юм бол ажлын хэсэг гараад олон удаагийн хилцүүлэг хийх. За ер нь бол бас байнгын орон дээр яригдсан нэг асуудал бол энэгээр зүгээр хилцүүлэг биш мэтгэлцээ хийх гэж байгаа. Ерөөс шууд мэтгэлцээ. Талгуудын одоо үндслэл бүхий байр суурийг илтгэл тавиулаад тэгэд бүр чөлөөт мэтгэлцээ хийгээд бүх талууд үнслээд хэлээд ингэж явъя гэдэг. Тэгээ бүх тал эндээс бол ялагч нь бол мэдээ шийдвэр илүү оновчтой гарах талаас нь бол ийм одоо бас зохион байгуулалтын арга хэмжээ авъя гэж бас ярилцсан байдаг. За ер нь бол яг хуу
Манай улсын тухай цэцүүд 1926 оноос эхэлж 36 оны хүртэл шүүхээс буцаадаггүй хууль эрх зүйн тогтолцоотой байсан. За явцын дунд буцаадаг тогтолцоог 1960 хэдэн онд нэг хийгээд шинэ арчсан үндсэн хууль 92 онд батлагдаад 94 оноос эхлээд шүүхээс буцаадаггүй болсон. Өөрөөр хэлбэл яг одоо тэр арчсан үндсэн хуулийнхаа дагуу, гин буруугийн зарчмын дагуу буцаадаггүй явж байгаад 2002 оноос эрүүгийн хэргийн шийдвэрлэх хуулиас дахиж буцаадаг болоод за тэгээ өнөөдрийн одоо энэ өнөөдрийн шүүх шударгасны систем нь та бүхэн ямар одоо байдалтай болчоо гэдгийг бол харж болно эндээс. Өнгөрсөн өөрөөр хэлбэл одоо энэ 30 жилийн практик маань тэгээ зөв байсан юм бол өнөөдөр юу болчихоо гэдгийг бол эндээс төгөх боломжтой. За улсын дээд шүүхийн тухайдд бол энэ зарчмыг бол дэмждэггүй. За энэ бол 2017 онд ч тийм байр суурьтай байсан, одоо ч бас тийм байр суурийг илэрхийлдэг. За улсын прокурорын хувьд бол 2017 онд энэ өөрчлөлтийг оруулахад шүүхээс буцаадаггүй байх ёстой гэдэг зарчмын байр суурьтай байсан. 2019 оны 4 сард одоо буцаад шүүхээс буцаадаг болоход улсын ерөнхий прокурорын байр суурийг улсын ерөнхий прокурорын туслах Батарших улсын их хурлын хууль зүйн байнгын хорооны 4-р сарын 24-ний өдрийн чуулганы юу байнгын хорооны хуралдаанд хэлэхдээ прокурорын байгуулгын байр суурийг илэрхийлсэн байдаг. За энэ дээр бол шүүхээс буцаахгүй байх хэрэгтэй. Энэ буцаадаггүй хуулиар жил хагас явлаа. Үр дүн гарч байна. Прокурорууд мөрдөгч нарын ажлын хариуцлага сайжирч байна. Дутуу хэрэг боож одоо шүүх рүү шилжүүлдэг явдал одоо эрс багслаа. Шүүхээсээ нэг тандаа чиглэл аваатахыг гэж зүгээр юм дутуу хэрэг шийддэг юу шилжүүлээд байдаг. Энийн улмаас ял завшдаг ч юм уу одоо хэлсээр хүн хилмигддэг байдал бол эрс багслаа гэдэг ийм байр суурийг бол илэрхийлсэн байдаг. За мөн түнчлэн улсын их хурлын хууль зүйн байнгын хорооны 4-р сарын 17-ны өдрийн 5 гаригийн хуралдаанд улсын дээд шүүхийг төлөөлсөн улсын дээд шүүхийн шүүгч Батсэрэн хэлэхдээ тэгээд энэ хүний хэргийг дахиад нотлоод иргэд ингээд явуулах нь өөрөө олон улсын нийтээр хүлээн зөвшөөрсөн non double jeopardy буюу хүнийг одоо гэмт хэрэгт гэм буруугийн асуудлыг нэг л удаа шийдвэрлэх зарчимд нийцдэггүй гэж хэлсэн байдаг. За ингээд ярьж байгаа юм бол нэг юм хэрхүү. Тэгээд ирүүлж байгаа бичиг нэг өөр. Өөрөөр хэлбэл манай шүүхийнхний өөрөө мэдүүлэг нь өөрөө зөрдөг. Эн дээр ягаад энэ асуудал үүсчээд байна вэ гэхээр одоо Монгол улсын За Баатар үлэг гишүүнийг минут тодруулъя. Тийм тэгэхээр яг миний асуугаад байгаа юм одоо тэр өндөр албан тушаалтнуудтай холбоотой гэдэг юм уу нийгмийн донцлогын том хэрэгүүдтэй холбоотой хэрэгүүд буцчихээн явцын дунд замхарч алгуулж ийн гэдэг энэ нийгмийн сүнжлүүд бол байгаа. А тэгвэл яг энэ хууль ингэж нэгэнт хэлцэх хэсэг шийдэх гэж байгаа учраас яг тэр өөр зарчмын байр суурь зөрүүтэй байр суурийг янз бүрээр илэрхийлээд байгаа тэр нөхдүүдийн авчраад уг нь яг энэ дээр суулгаад мэдээлэл өгвөл бас зүгээр байсан байж магадгүй гэж хэлээд байгаа юм л да. Мэдээж хилцгсгийг дэмжиж явсны дараа байнгын хорон дээр юм энэ хуулийнхаа хилцүүлгүүдийг өргөн хүрээнд явуулах байх гэж бодож байна. Зүгээр яг наадхан дээр чинь зүгээр ялгамжтай хандах мандах нь одоо хайшаа гэдэг өндөр албан тушаалтнуудтай холбоотой юмнуудын арай өөрөөр ягаад одоо 30 хоногийн дотор гэдэг нь одоо хэр бодиттой хугацаа байна. А тэр хугацаанд одоо хам хам нэг юм оруулж ирээл шууд цогтдог. Энийн ард л хүний эрх зөрчигдөг, хүн хилмигдүүлэх ийм юм явах. Зайн хөргш, Батмрын хөргш уусан шүү дээ. За та бүхэнд сайн хэлсэн. Улсын дээд шүүхээс хэрэгжүүлэл 2020 онд мөрдөн байцаалтанд буцаасан 22 хэрэг байна. За нийтдээ анхан болон давцаалтах улсын дээд шүүхээс сүүлийн 2 жил хагас хугацаанд 267 шүүхээс буцаагдсан хэрэг
хэрэгсгүй болцсон багт. Тэгэхээр энэ ийм асуулт гараад байгаа. Энэ тэгээ 267 гэмгүү байсан хүнийг ял шийтгдсэн байсан юм уу? Эсвэл гэмтээ 267 хүнийг буцааж жагаад ял завшуулчих уу гэдэг асуултын тэмдэг үлдчихэд байгаа. Тэгэхээр энэ буцаах заалтыг ерөөсөө ашиглаад нэгдүгээрт хүнийг хилмигдүүлээд байна. Хоёрдугаарт эсвэл бүр хэрэгтэнд ял завшуулаад байна. Гуравдугаарт мөрдөн байцаалтанд байгаа гэд барьцаалаад удаа хугацаагаар хүнийг шантаажлаад байна. Ерөөсөө аль аль нь энэ уутаар одоо хуулийн маань хоршоод байгаа юм. Тэрийг заа цэндийн мөнх хөргөлөх шүү.